Дорнот аймгийн Хэрлэн сумын хүүхдийн 18 дугаар цэцэрлэг 2025-аас 26 оны хичээлийн жилд суралцгой суурилсан мэргэжлийн багшийн бүлгээр багш ажлын байранд хамтын ажиллагааг сайжруулах, багшлахуй болон суралцгойд тулгамдсан асуудлаа хамтран шийдвэрлэх зорилго дэвшүүлэн ажиллаж байна. Мэргэжлийн багшийн бүлгээр шинжлэгдсэн сургалтын хөтөлбөрийг бүрэн ойлгохын тулд мэдлэг сорих хэсэг үйл ажиллагааг 7 хоног бүрийн 4-р өдөр тогтмол зохион байгуулж, нэршил, суралцахын үр дүн тогтоох, чадамжийн хүрээнд тулгуурлан, жилийн ажлын төлөвлөлтийг боловсруулан, багшаасаа суралцсан үйл ажиллагааг хамтдаа хэлэлцэн, харилцан, туршлага судлан ажиллаж байна. Мэргэжлийн багшийн бүлгээр сайн сургалтын хэрэглэгдэхүүн хамгийн сайн хөтөж үйл ажиллагааг зохион байгуулж, тус ажлын хүрээнд бүлгийн болон багшийн туслах нар зохиолын сонголтыг нас идэвхүйн онцлог тохируулан ямар зорилгоор хэрхэн яаж ашиглах, зохиолоор дамжуулан юуг ойлгуулах, ач холбогдол хэрэгцээг судлан, зохиол суурилсан арга зүй тулгуурлан, хэл яриа сургалтын орчинд тогтжуулан 2581 шиг хэрэглэгдэхүүн бэлтгэн сургалтын орчныг тохируулахын ажилласан. Зохиолоор дамжуулан үнэт зүйл, уран сэтгэмж, төсөөлөл, хэл яриа, өөрийгөө илэрхийлэх, суралцахын үр дүн тулгуурлан, бүлэг бүр нас идэвхүйн онцлог тохирсон үлгэрээр дамжуулан дүрд хувиргах, биеэр мэдрүүлэх, асуудлыг шийдвэрлэх, шийдвэр гаргах, санаа бодлоо илэрхийлэх чадварт хүүхдүүд суралцж байна. Зохиол суурилсан арга зүйг мэргэжлийн багшны бүлгээр хэлэлцэн, хэрэгжилт үйл явцыг танилцуулан, хүүхэд бүр өөр өөрийн түлхүүртэй үйл ажиллагааг зохион байгуулж, танин мэдхийн хувьд үлгэрийн дөрүүдийг таньж нэрлэх, сонсон харсан зүйлээ санаж хэлэх, зураг дээр тэмдэглэх, эхлэл төгсгөл дарааллын дагуу тодорхойлон ярих, гол дүрийг сонгон дөрүүдийг чагсаах, асуултанд хариулах, ахиц зэлрэн нэгнээ ярих үед сонсох, багшийн асуултанд хариулах, ангийн дүрм журмыг ойлгох, зааврыг хүлээн зөвшөөрөх, хамтран оролцох, нийгэмшигүн чадваруудад дэмжлэг үзүүлсэн хэмээн үзэж байна. Зохиол хийсэн анализ үйл ажиллагааны төлөвлөлтийг боловсруулан, хүүхдүүд өөрсдийн мэдлэгийг нэмэгдүүлэн, хүүхэд дүрд хувиран, жүжиглэн, урлагийн үйл ажиллагаанд суралцсан, нийгэм сэтгэл хөдлөлийг үлгэрээр дамжуулан ойлгож, мэдрэх, харилцах, хүүрэн өгүүлэх чадварт дэмжлэг өгч байна. Мэргэжлийн хөгжлийн бүлэг бол багшаасаа суралцах хамгийн том хөгжлийн талбар юм.